Сайн байцгаана уу? Хүрээ гавьяаны Улаан тугийн одонд Налайхан эрүүл мэндийн төвийн томоохон бүрэлдэхүүн хэсэг болсон төрөх засгийн хагалгааны совилогч Азия байна. Энэ төрөх засагтаа 35 жил ажиллаж хөдөлмөрлөөд гавьяаныхаа амралтанд гарч байгаа тул ингээд энэ өдрийг бол баяртай бахархалтайгаар өнгөрүүлэх гэж байна. Иймээс одоо төрөх засгаараа хамтдаа зочилцгооё. Донжтой эрхэмсэг алхаатай, дотнохон ээлдэг зантай, догдолсон сэтгэлийн хөвгтэй, дорхноо гомдчдаг талтай, дотор хүн нь энэрэнгүй, дотоод сэтгэлийн хүчтэй, амьдрал ажлыг хослуулсан амьдралын нугачаанд бүдрээгүй, аагталд чөлөө авч үзээгүй, ачаалалтай байна гэж шантраагүй, ариутгал хагалгаа няраа гээд алтан гацаар шагнуултлаа амиа хайрлахгүй зүтгэсэн, амьдрал бэлэглэсэн төрхөөсөө ажлын гараагаа эхлэж ахмадын гавьяандаа гарч байгаа Азия эгчдээ зориуллаа. Энэ бол амьдралын бас шинэ үе учраас та ажил амьдралын энэ их аргуудаа, тийм ээ, давгүй байсан, очиж амжаагүй, уулзаагүй байсан, дурсан бүтээгээгүй байсан бүхэл одоо өөрийнхөө хийж бүтээе гэсэн юмнуудаа сайхан энэ хугацаанд юугаар сайхан амраарай хичээ. Тэгээд таны минь орон зай энэ төрөх засаг. Ажиагаа цаашдынх нь амьдрал эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсээд хамт олноос нь ийм алтан хөгжөөр одоо сэтгэлийн бэлэг барьж байна. Энэ сайхан галтай, энэ сайхан хүлээн авалттай болсон гэрэлт надаахын минь гэрэлтэж байгаа бүсгүйчүүд та нартаа нэгдүгээрт баярлж талархсанаа илэрхийлье. 1990 онд анх би хөдөлмөрийн гавьяаны Улаан тугийн одонд Налайхан эрүүл мэндийн төвд би ажилтнаар ирж ороход миний төрөх засгийн үе үеийн ахмадууд болон мөр зэрэгцэн ажиллаж байгаа та нар маань үлгийдэж авсан билээ. Миний амьдралын салшгүй хэсэг бол төрөх засаг мөнөөс мөнөө. Ийм болохоор энэ өнөөдөр би гавьяаныхаа амралтанд гараад та хэд маань ийм цоглог, ийм шинэлэг, ийм үйл ажиллагаа ингэж хүлээж авна гэж би огт бодоогүй. Ингэсэнд тун тун бас маш их талархаж байна. За тэгээд цаашдаа үе үеийн ахмадууд болон мөр зэрэгцэж байгаа та нартаа гэрэлт өдрийн гэгээн мэндийг дэвшүүлж төрөх засаг минь инх амар амгалан ажил үйлс чинь бүтэмжтэй цаашдаа Монголын маань үрс маш олон болтугай гэдэг ерөөлөөр та нар их чинь ингээ булган сүүлтэй байх болтугай. Та нартаа маш их баярлалаа. Дараа дараа нь энэ үйл ажиллагаагаа цаашид үргэлжлүүлнэ гэдэгт эгч чинь итгэж байна. Та хэдийнхээ их барих энэ үйлсэд бол би цаашдаа мөнх сэтгэл зүрхээрээ хамт хэдийгээр гавьяаныхаа амралтанд суусан ч гэсэн залбиран. Байх болно гэдгээ би тангараглаж байна. Та нартай хайртай шүү. Зөндөө зөндөө амжилтыг хүсье. Төрөх тасаг ивэж явдгийн шүү. Байнгын та нарын амьдралын нэгэн хэсэг энэ манай төрөх тасаг гэрэл гэгээтэй тасаг учраас би энэ өдий олон 34 жилийн дараа ард гарсан гэдгээ би хэлэхэд их итгэлтэй байна. Та нартай хайртай улам улам их амжилтыг хүсье. Гэрэлтэж яваарай. Хүүхнүүд минь ээ, баярлалаа. За тэгээд би ер нь гавьяаныхаа амралтанд гарвал би тасагтаа нэг юм бэлэглэх юмсан гэсэн хүсэл мөрөөдөл маань өнөөдөр миний тэтгэврийн дээд шүү. Би энэ тэргэнцэр энэ Бикс хоёрыг би анхныхаа тэтгэврээр би захиалаад авсан байсан. Тэгээ ингээ би тасгийнхаа эрхлэгчтэй та нартаа хүлээлгэж өгье. А процедурынхаа сувилагч нартаа одоо энэ машинаараа маш олон удаан жил маш сайхан гэрэл гэгээтэй ингэж төрөх тасгийнхаа ажил үйл ажиллагааг үргэлжлүүлнэ гэдэгт бол бат итгэлтэй байна. Цагаан өмсгөл цагийн шиг.